Мал зүргийн хэн тоо толгойг үсгэн мал жуудман залуужилж байгаа мал чуд хөдлөмөр бүтээлэн энэ цагт үйлдэлдэг. За тэдний төлөөлөл бол Хөмсгөл аймгийн цэцэрлэг сумын мал чин төр жаргал алтан төл буюу хурмын эзэн болсон. Тэрээр 20 гаруй жил мал малхын зэрэгцээ дөрвөн төрөл мал зүргэн чанаржуулан өсгөж байна. Цагаарын эрсдэс уур амьсгалтай бийлсэн цэцэрлэг суманд бий малаас авах ашиг шимийг нэмэгдүүлэх, чанаржуулах зорилгоор цагаа уул болон төс үйлдвэрийн төлөөр төл булаа өсгөж байна. Жилийн дөрвөн өдөр өнгөрсөн өрсний сархрын дараах төрөлд нь монголчууд бидний боломжлол юм. Энэ боломжлол ахмдлуулах хамгийн багадаа 10 орчим удаагийн үйлдвэрлэлд нөлөөлж, ажлынхаа тарга тэвээрийг хөгжүүлэх нь бидний онцлогоо. Өнгөрсөн жил гэхэд 500 гаруй бодоос хоромдлогүй төлөвлөгөө төлжээ. Сүүлийн үед бол одоо цөөрүүлж сайхан чанаржуулж гаргах боломж. Манай ялангуяа манай энэ уран бүтээлтэйгээ бол ган болоод одоо сүүлийн үед бол маш зүг болоод байна шүү дээ. Хөвөлчөлтөө одоо манай сасих ор төрүүлж өсгсөн аав ээж ахтууд гэдэг энэ үсэн бүх улсууд маш их баярлалаа гэж хэлсэн. Хүл хүлээ авна гэдэг чинь хаврын ажил одоо ганц битрэй хийж байгаа л ажил гэж төлөө бүр хүлээж авах гэж байна. Их хүсэн хүлээнтэй. Малчин улсуудад одоо ганц гарах юм өвөл сайхан бол зун ногоо цагаал сайхан урж үз малчин үний хамгийн жаргал тэр үү. Алтан төлөвийн эзэн тодорч улсын аварга малчин бас алтан төлөвийн эзэнтэй давхцсан бас аварга малчин төрсөн үнэхээр их баяртай байна. Жинжил бол одоо хатуу маягтай мөнгөтэй сайхан үйл болж байна. Өвлөө бол онтоо тав үнтөө давчих нь. Хаврдаа бол одоо бас боломжийн сайхан төлөвлөгээ давх. Ийм сайхан одоо хөсөлтийн үзэл миний өлтгийн зам бол байгаа гэж бүрэн дүр үтгэж байна. Манайхад Монгол улсын аварга малчин хэд бол 10 орчим аварга малчин байгаа. За алтан төлөвийн эзэнтэй хувьд бол 1989 оноос хойш төрэг байж байгаа өнөөдөр эзэн маань төрж ирсэн хоёр талтан эзэн буюу алтан хурлын эзэн маань өнөөдөр шагналаа гаргаж авлаа. Тэгээд орнотгийн удирдлагын хувьд бол маш их баяртай байна. 3 дахь үеийн малчуудын залхамж төр жаргалын гэргийн зөвхөн малхын зэрэгцээ үйлурлан өргөний төргөө нэмэгдүүлдэг байна. Мөн болцошгүй эрсдлээс өртсөн сэргийж гар тижэл, ногоон тижэл сайжр бэлтгэн маламаллан малын хорлын хувь устд үлгэрлэж байна. Тиймээс энэ мэт хэлмжлээд хамжлаад алмаллах нь энэ цагт чухал юма гэж тэд хэлж байлаа.